Төрхөрөө өгөн ажиллаад байгаа хэрнээ гаргаж байгаа шийдвэрээ бид үнэхээр цаг үеэс хоцроод байна. Өнгөрсөн 7 хоногт бид энийг шуурхай шийдэд гаргая. Тэр иргэдрүүгээ чиглэсэн арга хэмжээ хүний эрх зөрчигдөөл энийн зас залруулах. Тэгээд энэ хяналтыг үргэлжүүлээд хийе гэдэгсэн. Тэгээ одоо дахиад төрөө хэлж штт 9 хоногийн дараа бид нэг ихэд хилцгэж байдал доторх залтууд нь хэдийнэ хоцрогдоод байна. Тэгэхээр бид нар хурдан шуурхай ажиллах хэрэгтэй байна гэж юуны өмнө хэлмээр байна. А хоёр дахь зүйл нь төрөө давас сонгосон хилээд энэ өчигдөр нийгмийн бодлогын байнгын орон дээр хүний эрхийн үндэсний комиссийн мэдээлэл сонслоо. Тэгээ энэ мэдээлэлээ сонсож хахад яг энэ хатуу хөл хорионы үед хүний эрх зөрчигдөх явдал бол бас гарч байна. Тийм учраас хүний эрхийн үндэсний комисс төлөөллөө улсын онцгой комиссийн бүрэлдэхүүнд оруулж бас тэнд зөрчигдөхийн үгүй юу гэдэгтэр хяналт тавьж хамтарч ажиллая гэсэн саналаа өгөөд бараг сар болох гэж байна гэж хэлжээ. Тэгээ юун зөрчигдөд байна гэхээр энд гадаа дотоод шинжилгээнд орох за тэр өдрийн орлогоор амьдардаг иргэд үйл ажиллагаанд зогссон түрүүн хэлээд шүү дээ 500 төгний ажлын байрын асуудал 500 мянгад хүн ажлын байргүй болчоод байна гэдэг энэ бүх хүмүүсийн хүний эрх зөрчигдөж гэнэ үгүй юу энэ дээр ямар арга хэмжээ авах вэ гэдэг хүний эрхийн үндэсний комиссийн төлөөлөл улсын онцгой комиссийн хуралдаанд ороод бас хяналт тавиад хамтарч ажиллая гэхэд одоо хүртэл хариу өгөхгүй байгаа юм. Нэгдүгээрт энийг бид нэр тодорхой үүргэжүүлж өгөх хэрэгтэй. Ягаад гэвэл эн чинь хүний эрхийн асуудал эрүүл мэнд эдийн засаг хүний эрх энэ гурав чинь хамт байж ажил энэ бидний авж байгаа арга хэмжээ хэрэгжих ёстой. Тэгэхээр энэ бид энэ тогтоолтой бас энэ асуудлыг зааж өгөө оруулж өгөөд хүний эрхийн үндэсний комиссийн төлөөллийг энэ үед нь бас ажиллах болцоог нь хангаж өгөх нь их чухал юм байна гэдгийг өчигдөр нийгмийн бодлогын байнгын хорооны хурлаан дээр яг энэ хатуу хөл хорионы үед анхаарч ажиллаж байгаа томилогдсон хоёр хүний эрхийн үндэсний комиссийн гишүүн ихтгэл тавихтаа онд тийм нэлээд тодорхой мэдээ хэлсэн. Тэгээ бид нарт албан ёсны ийм үүсч байгаа асуудлаар иргэдээс болоод аж ахуйн нэгжүүдээс төрийн бус байг. Өнөч мөгшөө 1 минут өгье. Тэгэхээр бид нэр арга хэмжээ авал хэрэгждэг байх хэрэгтэй байна. Тэрнээс биш улсын хурлаас гарч байгаа тогтоолуудын тоог нэгээр нэмэх гэж бид энд суугаагүй. Хамгийн гол нь төрөн хэлж байгаа нөх амлын дараа тэрийг үргэжүүлдэг, үргэжүүлээд биелүүлэхгүй бол хариуцлагын шууд тооцдаг механизм нь энэ улсын хурлын төр хороондоо юм уу эсвэл аль газараа хийгээд ингэе явах хэрэгтэй. Нэгдүгээрт, хоёрт нь тэр улсын онцгой комиссийн энэ үйл ажиллагаан дээр бас хүний эрхийн комиссийн гишүүнийг оролцуулдаг байх тал дээр энэ төр хороо бид их хурл бас анхаарал ажиллах хэрэгтэй байна. Ягаад гэвэл энэ бас улсын хурлаас томилогдсон хүмүүс тэнд бас ажиллаа хийж байгаа. Тэгэхээр тэднийг ажиллах нөхцлөөр нь хангаж хүний эрхийг бас энэ дээр зөрчихгүй байх тал дээр анханасаа ингээд дэг журмаараа явчвал асуудал бас дараа нь үүсэхгүй гэдэг үднээсээ энэ асуудлыг бас шийдэх хэрэгтэй байна. Тэгээ нийгмийн бодлогын байнгын хорооны зүгээс улсын онцгой комисс бас зөвлөмж хөргүүлж байгаа гэдэг энэ дуулгачаа гэж бодож байна. За санал хэллээ. За одоо эрхэм бүшүүн Санхүүгийн Ганбатар.